Зээ, цагийн сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн өдрийг өн түүх сайн өдөр гэж, төр улсыг отсон төвшин сайн өдөр гэж хүлээн зөвшөөрөөд, уулыг дагуулж усыг гаталж хашцгаан өргөнд чинь төрийн хэрэг үрийн хишиг хайрлахаар айлтган явнаа гэд. Буг намнаа чинь манайд байна, булга зүүгээ чинь танайд байна. Эрээд олдохгүй эрдэнэ манайд байна, сураад олдохгүй суудан танайд байна. Боловцрай тохин Батбаяр Насанжаргал нарын хайртай охин Марал Эрдэнэ чи хайртай бэрэн болох гуйж явнаа. Хадаг сүүгийн минь авч ерөөлөн айлдаж хайрлнаа. А явж исэн юу яа чи нэг суу цай идэ идэ. За яг дараа эхлээ зорьсон хэрэг ажлаа бүтээж байгаа. Тэгээ нэг цай байгаа үе чи нэг дээл унраа өмсье. Чи настай хүмүүс ингэ зогсоогоод надад ч хэцүү. Гэхдээ нэг дээл мэйл өмсөлээ чи одоо. Тийх үү? Оо ажлаа бүтээчэл яа тийм ээ. Тамхилаад байлаа. Дээлээ өмсөж ирэх ямар ч байсан. Чи бас зүрхүүр шууд болдгоо л гэсэн шүү дээ. За яасан гэж чи нэг сайн байлаа. Би сандраа та сандраа ер нь. Би сандраад шууд мартацсан баг. Гэтгэл орж ирээ тэгээд эргээ зогсож байгаа бас сандарч би ч одоо анх удаа юм үзэж байгаа юм чи бас л чи чанга юм байна. Та яг одоо юм яхааг болсон гэж жил усан таарсан нагац яадаг гэдэг ийм албан. Тэгээ ах ч бас уран зэцэн жигтэй юм байна. Хорвоогийн жаргалыг хамтдаа туулъя гэсэн хоёр хүүхдийнхээ сайн сайхны төлөө зорио яваа. Хадаг сүүгийн минь авч ерөөлөө айлдноо. Эхнээс нэг сонсё. Би ч одоо дараад нь бас нэг хоёр бас ийм ажилтай хүн бас хоёр хүнтэй бас Тэр үед нь заагаад өгч. Тэгээд тэр байх. Тэр үед нь бас тусдан зааж өгье. Одоо ёстой. Одоо би цээжилмээр байна. Бал цаас авч бичиж бас эхнээс нь. Нарлаг Монгол орныхаа баруун хязгаар ноён нутгаас зорин ирсэн наран ургах зөгтөгөө <coughs> цэцэглэн мандаж яваа цогц цэцэг сумыг зорин ирсэн хоёр хүүхдийн сайн сайхан ажил үйлсийн амьдралын <coughs> үл ёс хүлээн авч болгоож хадаг сүүгийн минь авна. Яг юм яа шууд авчвал гэж загнаад байгаа шүү дээ манай. Дараа шууд авахгүй. За одоо настай намтай чи ингээд дуудаа зогсоогоод байгаа чинь. Хайртай сайхан охины минь хайрлаж яваарай. Удам задах үрээ тээж яваа. Ингээд охиноо танад бэр болгон өгье. Хоёр гурав баатаргаа. Тэр хүмүүсийг ээж нартай ингээ хамт авахуулсан зураг байдаг юм байлээ. За ингээ хайран. Ингээ. Энэ одоо миний хань ээж байна. Энийг хэсгээр тэнгэрээс харж байгаа. Дүүрэн жаргалтай, түгшин заяатай энэ сайхан өдөр хоёр талын одоо ахан дүүс нь хот уураг болон сүү бэлэг солилцож байгаа энэ сайхан бэлэг дэмрэлтэй ерөөл биеллийг цалгисан ер бусын сайхан өдөр та бүхэнтэйгээ ахынхаа гал голомтон дээр уулзаж байгаадаа баяртай байна. Тэгээ та бүхэндээ голомтонд нь буян хурж голт зүрхийг нь бурхан манаж дээдийн жаргал ерөөлийн их дэргэдэх жаргал элэг бүтэн ерөөлийг хүсэн ерөөе. Тэгээ гэр дүүрэн гэгээтэй туурга дүүрэн туяатай яваарай гэж хүсэн ерөөлөө. Энд олон сайхан хосууд байна. Тэгээд тэдгээр сайхан хосууддаа зориулаад 100 насалж 6 тай таяг тулах хүртлээ нэгэн бие мэт нийлсэн сэтгэлээр насан үрдээ ханилан жаргаарай гээд яруу найрагч Чагнаа доржийн шүлэг хань хэмээх сайхан уран бүтээлийг та бүхэндээ сонордуулаад өнөөдөр энэхүү хурим найрын үйл ажиллагааг өндөрлүүлье. Хорвоог зөөлөж зөндөн удаан ханислаа. Зөөлөн анир дэвсэж зүүдэндээ хүртэл нэгдлээ. Зөв буруугийн жимээр зүсээн ижилсүүлж алхлаа. Зөн сонгоон таалцаж зөвхөн хоёулаа л амьдралаа. Хань минь чи яасан их түшвэ? Намрын шувуудын тоогоор насаан зөөж хосоллоо. Нандин сайхан үрсээ орчлонд хөтөлж уяслаа. Найман зуугийн салхинаас биесээ нүмерлэж ижилдлээ. Нар зулсан талдаан айлын дайтай дөхөнлөө. Хань минь чи яасан их түшвэ? Гомдол баяраа хуваалцаж голоон дэвтээж амьдралаа. Голын довонд бүдэрсэн ч биесийн үрж тэмцлээ. Гоё чамин эдлэлгүй ч үнэнч хайраараа гангарлаа. Болж болохгүй амьдралыг тэнцвүүлж хоёулаа жаргалаа. Хань минь чи яасан их түшвэ? Өвгдөөс өгүүлсэн голомтоо үнэр болгож өсгөлөө. Өн мөнхийг хайж үдшээр хамт залбирлаа. Үеийн үед орших гэж нэгэн зүрхэнд ууршчихлаа. Үүрд хамт амьдрах гэж нэгдмэл сүнстэй болчихжээ. Хань минь чи яасан их түшвэ? Яасан их агуу хайр юм бэ? За, баярлалаа.